Ардчилсан нам гишүүн төвтэй бодлогын нэм болохоор шинжлэгдэж олон алхмуудыг хийсээр агууллаа. Намынхаа үндсэн дүрмэнд өөрчлөлт оруулж хуучин үндэсний зөвлөлдөх хороог үндэсний бодлогын хороо болгон өөрчилж гишүүд ихэд тоог нэмж эмэгтэйчүүд, залуучууд, чөлөөт суудлын квотыг бий болгосноор жирийн гишүүд үндэсний бодлогын хороонд орох боломжийг илүү их бүрдүүлж өгсөн юм а. Энэхүү шинээр бүрэлдсэн үндэсний бодлогын хорооны гишүүд 5 дугаар сарын 25-ны өдөр төрийн ордонд анх дугаар хуралдаанаа амжилттай зохион байгууллаа. Намын удирдах бүрэлдэхүүнээ сонгох сонгуулийн үйл ажиллагааны үр дүнд өнөөдрийн банкнд нийт 389 үндэсний бодлогын хорооны гишүүд сонгогдсон. За бид шинэ дүрмийн дагуу үндэсний бодлогын хорооны нийт гишүүдийн 30 орчим хувь буюу 142 суудлын дээр одоо залуучуудын төлөөллийг бол сонгож оруулж чадлаа. За мөн одоо үндэсний бодлогын хорооны нийт гишүүдийн 30 орчим хувь буюу 125 суудлын дээр эмэгтэйчүүдийн төлөөллийг сонгож оруулж чадлаа. Энэ бол ардчилсан нам үндсэндээ одоо төвлөнд анх удаа төлөөллийнхөө төв байгууллагын бүрэлдэхүүний 80 орчим хувийг шилжиж чадсан томоохон өөрчлөлт байлаа гэдэг нь зөвхөн онцлог хэлмээр байна. Энэ удаагийн хуралдаанаар ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч Туаныг ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн даргаар батламжилж үргэлжлүүлэн ажиллах шийдвэрийг 100% саналтайгаар дэмжлээ. 17 оны 7 дугаар их хурлаас одоо гаргасан шийдвэрийн дагуу намын одоо даргааны тушаалаар ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгчийн ажлыг өнөөдрийг болтол хийж байгаад өнөөдөр намын даргын одоо санд болгосноор та бүхнээр одоо намын ерөнхий нарийн бичгийн даргаар батлуулахын асуудлыг хэвцүүлэхээр орж ирж байна. Энэхүү бүх гишүүдээс сонгогдсон ардчилсан намын үндэсний бодлогын хорооны 389 гишүүн анх дугаар хуралдаанаа хийлээ. Энэ хуралдаанаар томоохон шийдвэрүүдийг гаргасан түүхэн хурал болж өндөрлөлөө.